Лээ. Байж л та. Чод. За тэрээ. Тэрээ. Hey, what's up, guys? Юу яцгаа? Мэдээж та бүхэн Яо Mongolis YouTube channel-та хамт байна. Yeah. За, ингээд бит хоёр суугаад дараагийн ээлжит нэгэн дуу хамтдаа сонсцгоё. Энэ бол нөгөө тийм Арат ингээд яагаад тий санаж байгаа бол чи нөгөө клип нь гарахаас өмнө би чам сонсгож байсан шүү дээ. Энэ дууг нөгөө манай нөгөө Тука Wonder Art-ийн Тука одоо нэр шин цомог гаргаж байгаа шүү. Шин цомгийн одоо юу байгаараа Instagram-аар дагаад тэгээд дэмжээрэй. Тэгээ энэ дууг би клипийг гарахаас өмнө бол би бол сонсцсон байсан. Гэхдээ клипийг нэг удаа үзсэн. Манай он бол ерөөсөө үзээгүй байгаа. Тэгээд хамтдаа Дууг сонссон гэсэн үү, тий? Тий. Би бол дууг нь сонсцсон. Гэхдээ чам нэг удаа машин сонсгож байсан шүү дээ. Клип, тийм, клипнес өмнө цаа чи явах нэг ийм дуу байгаа гэдэг сонсоод үзсэн, надад бол таалагдсан. Яг манай нийгэмд хэрэгтэй байгаа нийгмийн захиалга бол мөн байсан гэж би бол хувьдаа бодож байгаа. Гэхдээ зөвхөн миний бодол шүү. Wonder Art Production. Дууралтууд нэг гоё байсан шүү дээ. Сонсоор. Молпед. Молпед клип юм байсан. А, тийм үү. Вау. Ан чиз чиз гэдэг энэ залуучууд нь crew юм шиг байна. Орчноос ажилгүй пест амтганда гараа шатсуу. Ичхэд түгэрийг хөлөж тогны мөнгө тайлж өгсөө. Өчигдөр нийлэн батгсан охиноо бас зодсон, бараг алаадах төгсөө. Хоёр зорч ирээд эхнэрээ түшгээр шууд алгадсан. Сэлсэн чи банд байг балтаг дуудаад ганц юм шалаа шүү. Өгшин чин залуудаа халуудаа жагсаагаа фейл том том наалаа шүү. Манай хүн нэлээд болчих дагуулж гараачууд гудамны үзүүлв. Шүгэлтэл жагрыг ангийнхан дэлгүүрээс ганц юм зээлээ шууд үзүүлдэг. Дуусгаж дөхөв догсон мөдөс бид бид төсөрч байна. Шанаанд нь тавилаа дүүлээ нийлээ намайг бүр мэдэж байна. Нүд там зэлхөх гэрлүүгээ орлоо намайг яаж үдэж байна. Би нэвтрэлтийг босгох гэж ажижсэн гэж бодож байна. Охин ч орны цаагуур ихлэр сандрал хоолмол аяглаа. Йоо. Санаж байна уу? Тийм юм, би дууг санаж байна. Одоо санаж. Би баг клип юм баг бас үзсэн юм шиг байна. Клипийг үзсэн юм уу? Нэг Энэ бол- л дээ. Энэ бол угаасаа л байх хэвээр тий. Яг л нийгмийн захиалга юм болов гэж би бодож байгаа. Жохон тэгсэн нөө муухай тийм. Өмнөний тухай. Үзсэн чи нэ бүр сэтгэл өвдөд шүү дээ. Гэхдээ одоо тэгэл яалтчгүй ингээл нөгөө Монголд чинь нөгөө нэг хэсэг чинь ингээл гарлаа шүү дээ. Гэтэ одоо- хүн биш хүмүүс хүн бай гээл ингээл профайлаа ингээл яваал баахан сошиал юмнууд яваал. Тэгэл гудамжинд яг өмнөдөө жоох хүүхд мөхт хүчрхийлэлд орж байгаа бол тэгэл бүгдээрээ хажуугаар нь гараал явчихдаг. Тийм зам хэцүү л ч юм л та. Мэдээж Хүүхдүүд яг нөгөө хүмүүс нөгөө юу алах л та. Өөрийнх нь хүүхэд ч юм уу, өөрийнх нь дүү ч юм уу, тийм биш болохоор жоохон игнортод яваад тах шиг тий. Ямар ч. Харин сүүлийн үед айгу тийм хүүхдүүд ийм хүчирхийлэлд авцсан юм айгу сонсогдоод байна. Гэхдээ уг нь миний бодлоор уг нь ийм амьдрал чинь баг аль хизээ 90-ад онд өнгөрөө Харин өнгөрсөн гэж харин бодод байсан. би бас ингээд нөгөө нэг 90-ад ус энэ ч удчлаа шүү дээ. Тэгээ одоо хүртэл ингээд амар ингээд дам дамсан архитэлт мэрэгтэл байдаг юм. Байхгүй Байхгүй болсон байх гэж бодоодсэн чинь бас байгаад ах юм аа. Тэгээд Тэг хүмүүс ийм хийгээд байгаа болохоор тийм бас байгаа л юм гэсэн үг. тий, одоо энэ архит орсоо бас жоохон манайхан учир утгатай хэрэгэлмээр байна тий. Дандаа одоо ч та мэдэхгүй, би одоо ирээд бараг 8 9 жил болж байгаа чинь одоо хүртэл юм өөрчлөгдөв, ингээл арх угаал гэсэн сэгтөө тавиал балаа юм одоо хүртэл энэ бас л төсөөлөхөд бол хэцүү л баг шүү дээ. За, амарчсан нэг юм хэцүү хүнд сэдвийг те жоохон юм ингээ аргаар сонсоход хинч сонсоход ингээ ойлгомжтой аргаар хийцэн байсан. Тэгэхээр үргэлжлүүлээ сонсъё. Зэлэлэг шүлэг ширээгээ шаагаал баахан авирлаас тэгсэн чи бичиж өөдөө сөрүүлцэх санаатай утсаа бас манаатай чи юу надаас хаваалттай зайлахгүй яасын холттой ганаатай мэг шиг болтой олон юм Монголд бол тоохгүй нуруу чи хийлээ туслаарай гээл орилч чи чи ёстой буруу юм хийлээ үстэж зуухаа мөргөл ухаалцсан бололтой татаал онч охин минь нараас ш тэрвэл аав болно одоо болооч. харагдав. Охин минь 10 наснда арай л их зовлон алдсан байв. Сүнсэн тэнгэрийг тэмдэрч үр цагта зэрэгцээ дэм тавьсан байв. 2019 оны эхийн 10 сарын байдлаар гэр бүлийн хүчирхийлэл гэмт хэрэг 264 бүртгэгдэж, 2018 оны муу 9 34.4% өссөн байна. Бүртгэгдээгүй гэмт хэрэг хэд байгаа бол бидний нүднээс талт хичнээн ээж, хичнээн бяцхан ус бидэндээ нулимстай суугаа бол зэрэг зугаалаагүй. Нэрээ сэрмээр байна. Чи одоо тоглоом биш шүү дээ. Одоо хаягт тарсан одоо болмоор байна. Тэгэл годамжинд яг хаа ингээл танд ядарсан, зүдэрсэн ийм үг харагдах юм бол тэгээ чадхаараа туслаарай л гэж уриалмаар байна. Тэг ямар ч гэсэн тэг Wonder Art Cheese, за, энэ Аратан гээд үнэхээр хүндэх ёстой сэдвийг хөндөж гээд клип хийж гаргасан байна. Тэгээд нөгөө хин минь чинь ч гэсэн сайн ажилласан ба шүү дээ. Малпедиа. Малпеди гэдэг бол яг нөгөө дууныхын шүлгнийхэн дагуу зохиолын клипэндээ хийсэн байна. Тэгээд ер нь сайн клип болжээ. Зүгээр сонсогчоо бас миний хувьд бол. Y'all know how this shit go. You know. All eyes on me. Motherfucker all jiggy. Roll up in the club and shit. All eyes on me. All eyes on me. You know what? I bet you got it twisted, you don't know who to trust. So many player hating niggas trying to sound like us. Say they ready for the funk, but I don't think they know it. Straight to the depths of hell is where them cowards going. Well, all you still down, nigga, holler when you see me. And let these devils be sorry for the day they finally freed me. I got a caravan of niggas every time we ride.